За хөө хэдийн ир ямаагаа самнаад ноолоороо тушаад мөнгөтэй болчлоо. Одоо хотод малчаа хампаар хөлдөөгч авнаа хөө. Манайх ч хөлдөөгчтэй шүү дээ. Манайх ч юм бол босоо шар хөлдөөгчтэй. Тэнд чи шинээр гэртээ шар хөлдөөгч ирсэн байна. Машин ягаав. Машины хөөх памп эвдэрч. Яа. Өөрөө хаа урж ирсэн? Улаанбаатар харин малчин компани орох юм уу гээл. Бид хоёр ч гэсэн малчин компани орох гэж яваа шүү. Үүшээ чи замны их юм биш. Өөр чинь чирэгч байгаа юм уу? Айгуу бол өөрт чинь байгаа та. За байлга яа байлга. Аа яста яасан сайн хүн бэ. Идэж шүү дээ. Бүр DVD-тэй зураг төрөл гарсан байж тээ тий. Үгүй би сайн юм аа. Хөлдөөгч минь ээ. Хаагаа минь ээ. Ханныхаас Үгүй энэ дотор бай. За наа нэг хөөгч. Малчингийн шараа гэж. Өдөртөлгаар нь хөлдөөгөө гисгээгээл байж тээ. Чи чин чи юу? Би чинь би л байна. Яадгийг малчин хампаа ороод хэтэ шар хөлдөөгч ойж авчлаа. Машина чамаар чирүүлээд бензинэ чимэнчлээ. Одоо чинь ухаантай амьдрах харваа шүү дээ. За чи арайч тийм. Ухаалаг техникээр соёлдсон Монгол малчид Мандатва. Малчин компани.